Би зөвхөн зөрчлийн тухай хуульчин дээр бас нөгөө хуульчин байнгын хорооныг анхаарлаа хандуулаач ээ гэд би нэг эртээр бас ярьж исэн юм аа. Дараагаа. Тэгээ одоо энэ зөрчлийн тухай хуульчин дээр одоо жижиг дунд үйлдвэрлэгчдээс надад маш том одоо олон өргөдлүүд ирж байна л да. Уул нь бол бид одоо гудамжинд явж исэн одоо жижиг захиргааны зөрчлүүдийг л зөрчлийн тухай хууль гэж одоо дээр үеэр бол одоо бид тэгж ойлгож байгаа шүү дээ, тэ. Одоо нэг 100 төгрөгөөр торгодог, 1000 төгрөгөөр торгодог. Гэтэл одоо эн чинь нэрээсээ хүнийг 100 саяар торгочоод өөрт нь тэр одоо хуулиар одоо шүүхэр өөрийгөө явж хамгаалболох процесс огт байхгүйгээр өөрөө мэдхгүй байхад л одоо өөрт нь хэдэн зуун саяын торгуулууд ирж шүү дээ. Тэнцтэй одоо үндсэн хуультайгаа маш томоор зөрчилдөж байна. Тэгээ нэг хилтэй амтай юм уу эсвэл одоо тэгээ нэг танилттай талтай бол одоо тэгэл хүнийг ямарч байдлаар өөрөө мэдхгүй байхад нь 10 сая, 5 сая, 20 саяын торгуул зүгээр л тэгээ данснаас нь шууд шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага шууд булаагаад авч дээ шүү дээ. Тэр хүн давуу заалдаад тэр одоо хэрэгэнд түтгэлцэн мүтгэлцэн гэсэн тийм ойлголт байхгүй оо шүүхэн шийдвэр гарцсан гэдэг. Өөрөө өмгүүлэх чамаад өөрийгөө өмгүүлүүлэх ямар ч боломж байхгүй байна. Дараа та өөрөө процессыг сайн мэдж байгаа хэрэг би бодож байна. Маш энэ хувьч ерэс болохгүй шүү дээ. Дарга нарт үйлчлэхгүй л дээ би мэдж байна. Тэгэл захын нэг байцагч очоод акт тавиал тэрийгэ тэн хүндээ хилэгчгүй дээр шууд прокурор зүгэл прокурор шүүгэн шийдвэр гүйцэтгэх албанд шууд шууд бичээд л өгч юм л дээ. Би зөрчлийн тухай хуулийн дээр энийг бол амаач хилтэл ярьсан. Намайг тухайн үед баг оо нэгэн хил амард оромжилсан л та. Тэг өнөөдөр өнөөдрийн байдал чинь яг амьдрал дээр ямар байна? Хүмүүст оо том дарга нарт бол мэддэхгүй л байх л та. Ард иргэдэд бол наа чи арай л дэндүү байна л та. Тэг хитрхий оо ингэдэг нэг тийм нэг талын дамгаалсан шийдвэртэй. Иргэд өөрийгөө өмгүүлэх, өөрийгөө ингэ тайлбарлах би ийм бишээ, тийм байсан гэж оо аж ахуй эрхлэгч нар өөрсдөө ингэ өмөрөх тийм боломж олдохгүй шүү дээ. Би эртээ шүүхэн шийдвэр гүйцэтгэх албаны дарагтаа яс яг энэ асуудлаар өргөдлийг үзүүлж байгаа. Тэр би зүгээр юу үсэж байгаа вэ гэхээр тэр хүмүүс ингээд оо ингээд шүүхэд гомдлоо гаргацсан тохиолдолд тэр шүүхэн шийдвэр гүйцэтгэх албан түтгэлцэх хэрэгтэй биш үү ядаж. Би одоо хуульчин байнгын хооронд дараа тэр надаар ирж байгаа өгүүлбэрүүдийг эсвэл өгье гэж бодож байна. Иргэн төр хоёрын хооронд хамгийн их одоо нөгөө зөрчилддөг хууль сахиулах байгууллага түүнийг гарцаагүй хэрэгэлдэг нэг хууль бол зөрчлийн тухай хууль байгаа. Зөрчлийн тухай хуулийг бид нар шинэчлэн найруулга байдлаар өргөн барьна. Улсын хурлын гишүүд энэ дээр илүү их ажиллах баг зөрчлийн тухай хуулийг илүү их иргэдэд ойлгомжтой болгох хэрэгтэй. Шууд иргэдийг торгож баримтлах гэхээс илүүтэй олон төрлийн зөрчлүүд дээр дандаа сануулах гэдэг ийм төрийн шалган туслах чиглэлийг зөрчлийн тухай хуулиар оруулж ирж байгаа. Мэргэжлийн хяналтын улсын байцаагч цайны газар руу оронгуудаа шууд торгох биш төр өөрөө шалган туслах чиглэлийнхээ дагуу арзетка солио гэдэг ийм хугацаатай даалгавар өгчээд. Тэгэхээр зөрчлийн тухай хуулийн шинжилгээ хариулах бүхэлдээ энэ агуулга руу явж байгаа шүү гэдгийг бас өнөөдрийн энэ хуралд оролцогчдод хандаж хэлье. Зөрчлийн тухай хуульд бол ганцхан ийм өөрчлөлтөөс гадна өчнөө өөр олон өөрчлөлтүүд байна. Би бас танд өмнө хэлж ийсэн. Зөрчлийн тухай хууль бол амьдралд нийцэхгүй байна. Маш олон заалтууд байна. Энэ бүх олон заалтыг яриг гэвэл одоо над миний ондогдсон 4000 од бол хүрхгүй л дээ. Тэгэхээр би бол бичгээр танилцуулъя байнгын оронд. Зөрчлийн тухай хуульд бол олон асуудал байна. Ганцхан нэг талыг барьсан прокурорын шийдвэрээр жижиг дунд үйлдвэрлэх хэрэгтэй шүү дээ. Бизнес эрхлэгчдийн эрх ашгийг хэд нэг талын мэдээлэлээр шууд шийдвэрүүд гарч байна. Нөгөө тал гомд саналаа гаргаж тавих тэр боломж нь олохгүй байна. Нэг би 2-3 удаа ярьсан байгаа. Зөрчлийн тухай хууль дээр энэ асуудлууд дээр байнгын хороо юм уу одоо хийм байдгийн тийм байдлаар энэ дээрс яаралтай өөрчлөлтүүдийг оруулах хэрэгтэй гэдгийг энд ташрамт хэлье. 15 оны зөрчлийн тухай хууль бол нэлээд тийм
одоо тухайн үедээ их хурдтай шийдэгдсэн хууль тогтоомжуудад байсан санкцуудыг бүгдийг нэгтгэж кодификац хийгээд ингээ их хурдлаар батлуулсан. Үүнээс шалтгаалаад зарим зөрчлүүд давхурддаг, зарим зөрчлийн томьёолн тодорхойгүй байдаг. Тэр яг диспозиц үүдэл нь юу байх ёстой гэдгийг наривчлан зааглаагүй ийм зүйлүүд байсныг сая яам манай яам дээр бүтэн жил ажлын хэсэг суугаад гэмт зөрчлөөс зөрчлийн тухай хуулийг бүхэлд нь шинжилэн найруулга байдлаар оруулж ирчих. Зөрчлийн тухай хууль би 2 3 удаа яриад байгаа. Зөрчлийн тухай хууль эзэнт нь хэлэхгүйгээр шүүхэн шийдвэр гарч чадах юм аа. Зөрчил гаргасан хүнд нь байгууллагт нь одоо бүр хавтгаа болж байна л доо. Мэргэжлийн ялтын байгууллага, татварын байгууллага, нийгмийн даатгал бүх газрууд байгууллагт нь хэлэхгүйгээр тухайн байгууллагыг одоо за учиргүй 100 сая ч үе. Ер нь гэхдээ 20 сая хүртэлх төргөөр одоо зөв хавтгаа торгож байна л да. Энийг хууль зүйн яам одоо бас одоо гаралтай авч энэ төршлийн тухай хууль дээр асуудал тавихгүй бол намайг одоо зүгээр бизнес эрхлэгч нар их том дарга гэж боддог юм шиг байна л да. Тэгээ над руу ингээ хандаад өргөдөл өгөөд юм л да. Тэг хамгаалах хөнгүү одоо энэ жижиг дунд бизнес эрхлэгчдийг зүгээр өөрсдөө мдээгүй байхад шүүгэн шийдвэр ин акт өөрсөнд нь ирээд байж шүү дээ. Би хэлээд байгаа л да. Эн чинь одоо бүр хавтгаарлаа гэж. 2 сая, 5 сая төгрөгний. Өөрөө ямар зөрчил гаргаснаа хамгаалах боломжгүй. Энийгээ тэгээд дараа нь тодорхой болгоно үсттэй. Энийг бол ер нь ойрын хугацаанд хурдан засахгүй бол энэ одоо бизнес эрхлэгчдийн ашигт ноцтой зөрчил учруулж байгаа шүү гэдгийг хэлье.